Сайн байна уу? За, гэртээ йога хуудсны маань йог хийж сурцгаая гэсэн хөтөлбөрийн маань 15 дахь өдөр тохиож байна. За, ингээд өнөөдрийн маань хичээл болохоор 50 нойрсох йог гэсэн хичээл байгаа. За, нойрны талаар бид нар ерөнхийдөө хэрвээ та нойр дутаа авах юм бол муу ч гэдэг юм уу те ер нь нойргүй явна гэдэг ер нь ямар хэцүү байдгийг хүн болго мэддэг. А гэсэн мөртлөөсөө яалтчгүй өөрсдийнхөө ажлын шаардлагаар ч юм уу амьдралынхаа хэм маягаарч болоод тэгдэг юм уу бид нар ойлгохтой заримдаа унтаж чаддгүй те эсвэл их тийм олон бодол төрөөд зүрхтэлсэд ч гэдэг юм уу сэтгэл санаа нэг л сайхан нэг л тогтож өгөхгүй тэгээд нойроо авч чадахгүй унтаж чадахгүй хөрөөгд өдөг өдрүүд бид нарт байдаг. За, хэрвээ та магадгүй ойртоо яг ажил ихтэй иймэрхүү нойр гудлыг шинж тэмдэг танд илрээд ах юм бол өнөөдрийнхөө хичээлийг орой унтахынхаа өмнө сайхан дагаад хийгээд үзээрэй. За, ер нь бол нөгөө хүн хэлэхээс нааш гэдэг шиг би та бүхэнтэй нойрны талаар бас жоохон ч ихсэн яриад өгвөл магадгүй та бүхэн нөгөө хүн чинь ингээд өмнө нь хэдийгээр сонссон байсан ч ихсэн дахиад ингээд сонсохоороо таны нөгөө уурга тархины үйл ажиллагаа чинь одоо тэр санах таны тархины үйл ажиллагаа чинь дахиж сэргэж ирдэг те нойр сайн шүү одоо унтаарэ гэдэг нөгөө бид нар руу дахин гэж мессеж бид нарыг тархи өгч өгдөг учраас нойрны тухайд ярихад бол хүн ерөөсөө орой аль болох те 10-аас 2 цагийн хооронд гэдэг. За, энийг аюрведийн ухаанаар ч гэдэм үү те эсвэл бидний дорон дахины ухаанаар за тэгээд орчин үеийн шинжлэх ухааны ололт юугаар бүгдээрээ ингээд дуу нэгтэйгээр яг 10-аас 2 цагийн хоорондох нойр бол хамгийн сайн нойр юм а гэдгийг одоо мэдээд авчихсан байгаа тийм ээ. За, хэрвээ магадгүй та үнэхээр одоо тэр цагаар унтаж чаддгүй бол ямар ч лээсэн нөгөө байгаль дэлхийнхээ одоо чамаар гэдэг юм уу те нар ингээд жаргацсан наргүй байх үед аль болох сайхан чанартай нойр авахыг хичээж агараа. За, тэгээ хэрвээ таны нойр бага байх юм бол ерөөсөө та мар дараа өдөр нь тэр нойрноос авч чадаагүй тэр энергийг хоолноосоо нөхөхч гэдэг юм уу те өөр зүйлээс нөхөх гээд ингээд таны сэтгэл санаа тогтож өгдөггүй. Тийм болохоор та бүхэн байна. Хэрвээ унтаж чадахгүй байгаад байгаа бол одоо ядаж те энэ бичлэгийг ч юм уу унтахынхаа өмнө хийж үзээд тэр нойрныхоо асуудал дээр бас ахиж дэвшил гаргахыг одоо өөр өөртөө даалгаарай. Тэгээ тэр тал дээрээ ажиллацгаагаарай гэж хүсмээрээ. За, ингээд өнөөдрийнхөө хичээлийг бүгдээрээ эхлэе. Хичээлдээ тавтай мэрлээ. За, өнөөдрийнхөө хичээлээ бүгдээрээ завилгаа суудлаараа эхэлнэ. За, та бүхэн орой унтгах гэж юм чинь сайхан өөрт юун дээрээ орон дээрээ ч гэсэн гараад хийчих болно. Сайхан тухтай айл болох тийм сайхан зөөлхөн тухтай газар олоод тухлаад тэгээд суугаарай. За, орой ингээд унтаж чадахгүй байгаад хахад хамгийн түрүүнд амьсгалын анзаарах их чухал гэдэг. За, амьсгалыг сайхан анзаараад ирэхээр хүн аяндаа нөгөө тайвшраад таны олон бодол тань цөөрөд ирдэг. За, тэгээд цөөрөд бодол маань цөөрөд ирэх үед бол аяндаа биднэрийн тэ нөгөө орой болоод дааврын үйл ажиллагаа маань тэ нөгөө унтах ёстой сигналыг өгөөд тэгээд ингээд ерөөхдөө тайвшраад нөгөө өөрөө өөрийгөө бие махбод маань өөрөө өөрийгөө мэдрээд тэгээд тайвшраад унтдаг байгаа. За, ингээд та бүхэн маань сайхан тухлаа суудсан байх гэж найдаж байна. За, тэгээд тухалт сууж агаад одоо нүдийг анаад тгээ сайхан тайвшраад сууя. За, ажихан бүгдээрээ сайхан орчныхоо чимээг сонсоод амьсгалаа ажиглаад магадгүй та гэртээ гэрийнхэнтэйгээ нөгөө рүүнд тань хүмүүс дуураад тэг ингээд эсвэл ажил тань бодогдоод ингээд олон бодогдчих юм бол зүгээр л тэдгээрийг ажиглаад харин бодолт чинь цаашлаад нөгөө ургуулад ингээд бодох гээд эхлэх юм бол харин тэрийг шууд зогсоогоод
ажиглаад агаарэ. Ургуулах гээд ах юм бол тэр ургуулад байгаа тэр өөрийнхөө сэтгэлийг ажиглаарэ. За бүгдээрээ сайхан гүнзгий ужаа юмсгал авъя. За хэрэв өнөөдөр магадгүй анх удаага үзэж байгаа ах юм бол би ужаа юмсглаа ерөөхд нь жоохон заагаад үгэй. За хэрвээ мэдж байгаа хүмүүс нь байх юм бол сайхан ужаа юмсглаараа юмсгалж агаарэ. За ужаа юмсгал маань амьсгал авахд хамрын хөндөйгөр агаар ороод тэгээ шууд хоолоогоор ингээд эргэнэх мэдрэмж үүсэж байгаа тэр амьсгал маань. Тэгээ сайхан ууш хийд үртэл амьсгалаад амьсгал гаргахтаа буцаагаад хоолоогоор гаргаад хамрын хөндөйгөр гадагшилж байгаа. Ерөөхдөө амаа зөөлхөн жимигээ тэгээд хамраараа амьсгал аваад хамраараа гаргана. За би нэг амьсгалж үзүүлээ. За яг ингэж чимээтэйгээр амьсгална. За бүгдээрээ үргэлжлүүлээ дахиад 2 удаа сайхан чимээтэй ужаа амьсгалаар амьсгалаад үзье. За сайхан тайвшираад нүдийг нээж үзье. За үргэлжлүүлээ сайхан. Хоёр гараа өвдгөн дээрээ тавьжгаад за тэгээд амьсгал аваад нуруу зүгээр сайхан цих толгоо зүгээр ургаж үгүй. Яг тэр нэг суудлын яснаас эхлээд дээшгээ ингээд гоё сунаад, сунаад, сунаад толгооны хоройгоор сунаад өндөр цих болоо сууж үгүй энэ. За тэгээд айл болох эрүүг баг зэрэг өөрлөгөө хоол аргаа ингээд шахаад тэгээд тэнчэнэ амьсгал аваад за одоо амьсгал авахдаа нуруугаараа сунжаад, хүзүүгээрээ сунжаад гарахтаа баруун тиш. Яг энэ зүү талтай ингээд юу сунахаар тий. Хүзүү сунахаар. Яг тэр хүзүүнийхаа булчингуудыг сайхан сунгаад. Дахиад амьсгал аваа сайхан өндөр дээшээ ургаж үг. Гаргаад баруун тиш. Яг энэ хажуутын талынхаа хүзүүний булчингуудыг сайхан сунгаад. Ажилхан дэше сунлаа. Амьсгал гаргахтаа хоошоо толгоо өцхөн хүзүүгээр хөдлөн шүү манайхаа. Аа тий дэшег орж үгүй. Яг тэр хүзүүний уртлын хэсгийг сайхан сунгаад. Амьсгал гаргаад урагшаага шууд тонголоо. За яг тэр биеийнхаа уртлын хэсгийг ойртуулж агаад тэгээд артлынхаа тэр хүзүүг сайхан сунгаад. Тэр өдөржин ажилтсан байгаа тэр хүзүүний хэсгийг маш сайхан сунгаад. За амьсгал аваад буцаад ишээгээ нийлөө. Дахиад нэг тойрог явчихъя. Баруун. Амьсгал аваад өндөйлөө. Гаргаад зүүн. Амьсгал аваад өндөйлөө. Гаргаад хоошоо. Яг уртлыг сайхан сунгаад. Хойтой толгор хүзүүтэй болый гэж бол сайхан сонгож үг. Харцыг дээшээ харц зөөлөн амьсгал гаргаад урагшаага. Яг зөвхөн тэр хойтлынхаа хүзүү хэсгийг сайхан сунгаад үг. Дагзаараа дээшээ түлхээч байгаа юм шиг. Тэгсэн мөртлөөсөө тухайг доош нь гаргаад. За ажимхан. Хөндөйлөө. За хэрвээ таны хүзүү мүзүү тийм эвгүй болдог бол их тийм болгоомжтой хээрээ. За одоо айж юмхан энэ чэнэ өвдгөө барьжгаад үнээ муур тасглаа суугаагаараа хий. Амьсгал авахтаа цээжиг урагшин түлхээд хотоож огоод дээшиг орж үгүй. Одоо өвшөө сайхан уртлыг сунгаад. Амьсгал гаргаад нуруугаараа сайхан хоошо бүхтгийгөөд хүүснийхаа нүхрөө хараад нуруугаа сайхан сунгаад гоош. Амьсгал аваад хотоолоо дэшиг орлоо. Гаргаад хошоогоо. Дахиад амьсгал аваад дэшигээ сунлаа. Хотоолоо тий. Гаргаад хошоогоо. Сайхан бүгд тийж өг. За би хажуу талаас харуулъя. 5 удаа нийтдээ.
амьсгал аваад хотоогод. Яг тэр биений уртлыг маш сайхан сунгаж өгөөд мөрийг гой суллаараа манайха. Амьсгал гаргаад хошоогоо. Яад дөрөвдөхөдөөгаа гаргаад хошоогоо. Амьсгал аваад сүлжээтэйгээ хатаагаа тийш ярьлаа. Гаргаад хошоогоо бүхтийг төснийхэн хүр харъя. Сайхан бүхтийж үг. Тэгээ сайхан толгоо тухаа унгаад үг. За ажимхан үндэгөөд. За энэ чэнэ сайхан тайвшрий. Бийг ажиглаад. За одоо баруун гарыг сайхан сулж агаад. Баруун гараа хажуудаа тавиад амьсгал аваад гараа дээш нь өргөж үхье. За ингээд зүүн гараараа дээш идэвхтэй сунжаад амьсгал гарахтаа хажууд тишээ баг зэрэг. За яг ингээд хажууд тишээ дарахад таны нөгөө зүүн өгзөгч ирээ дагцсан тий. Ингээд ирэх юм бол энэ зүүн өгзөг ташаага доош нь. Яг суудлын дээрээ хിവэрээ суудлаас хөндөрөхгүйгээр тэгээ хажуухан явуулаарай. За энэ үед сайхан таны уу шиг сайхан дэлгэгдэж өгч байгаа тийм ээ. Тэгээ таны амьсгал илүү сайхан гүнзгий болоод илүү сайхан тайвширхад тань туслана. За амьсгал гаргаа шууд эсрэг тал руугаа тавилаа. Баруун гарыг дээш нүргөөд баруун гарынхаа үзүүлэлд орж үгүй. Амьсгал гаргаа тавьчих тийшээ. За бүр болмоор ах юм бол тохоог тгшилж болно итвэхтэй. Тэгээ хайчих тийшээ. Амьсгал аваад гаргая. Хайч хон дэшлээд эсрэг талдаа дахиад нэг удаа хийлээ. Зүүн гарыг дээш нь сунгаад гаргаад тавьчих тийшээ. Нөгөө хажуудлынхаа суудлыг сайхан дараад өгн тээ. Тэнгээ гараараа сунж өгн. Ааж охон дээшээ өндөлөө эсрэг талдаа тавиад. За тэгээд зүүн тал руугаа сайхан сунж өгн. Баруун талынхаа булчингуудыг сайхан сэрээгээд уушгины багтаамжийг сайжруулад өгн. За ааж охон буцлаа. Хоёр гарыг өвдгөн дээрээ тавиад дахиад сайхан хажуу талынхаа одоо булчингуудыг ажиглаарай. За. Одоо яаж уу хөндөж босоод аргашаага сайхан хөвтчихье. Шаасанарууга матрасн дээрээ, за эсвэл орон дээрээ сайхан тухлаад тайвшраад тийш ораад хөвтье. За та шаасана байрлал дээр ирсэн бол нэг сайхан гүнзгий амьсгал авч гаргаад тайвшрээ. Тэгээд аажимхан баруун хөлийг тэрээд өвдөгнийхэн доохон талаас хоёр гараараа чагтлж бариад тэгээд аль болох эвттэй идэвхтэйгээр өөрлөгөө сайхан тэрч өгн. За бүр болмоор авах юм бол гуйг хавирнаасаа давуулаад өвдгийг цээж рүүгээ биш энэ сугаруугаа ортуулад тэгээд тэрээд. Тэгээд доошоогоо аль болох жисэн хөлийнхөө өсгий өр идэвхтэй чигээд тэгээд амьсгал чигэд. За зөөлхөн хөлийг буулгаж агаад эсрэг талынхаа зүүн хөлийг тэрээд нэг бол цээж рүүгээ бүр болмоор авах юм бол өвдгийг хажуугийнхаа хавиргыг гуя хавиргаа давуулаад тэг өвдгийг сувруугаар ортуулад идэвхтэйгээр өрлөгөө шахаад тэрээд доошоогоо чийсэн хөлийнхөө өсгийгээр итгэхтэй бас чийж өгнө. За энэ маань шүнийн турш биднийг унтчихад дотоод эргэтний маань одоо тэр биеэ цэвэрлэх, хор гүйжүүлэх тэр зүйлийг хийхэд тусалдаг байрлал байгаа. За ажиг суллаад одоо хоёр хөлөө хоёулингийн. За одоо хоёр хөлөө өвдгийн салгаж агаад тэгээ өвдгөө сайхан сууруугаар ортуулад тэгээ тэврээд өхөнө. За тэгээд хоёр хөлийнхөө үлмийг хооронд нь нийлүүлчих болно. За эсвэл салсан ч болно. За тэгээд аль болох хүзүүгээс хоохон хоолоорууга татаад тэгээд гой хүзүүгээрээ сунаад үг. Тэгээд энэ үед ахар сүл маань аль болох ингээд юу матраснаас ингээд нилээн холдчих гээд байдаг. А тэгэх юм бол та айл болох матар ахар сүлээс суллаад тэгээд орлууга матрас руу газар руу ахар сүлээ ойртуулад өөрөө тэгээд сайхан
эрдийн амьсгал аваад гаргая. За одоо айжмхан зүүн хөлөө тавьжгаад баруун хөлийнхөө шагааг өвдгөн дээр авчираад өвдгөнийхөө дээдлийн яг энэ булчинтай хэсэг дээр авчираад авчи. Тэгээд ташаагаа хөнгөө нээж өгөө тэнчэнэ. Тайвшир. За одоо болмоор ах юм бол баруун гарыг утас зүй сүрлж байгаа юм шиг хоёр гуйныхаа дундуур оруулаад тэгээд зүүн гараа баруун зүүн гараараа ингээд сайхан чагтлаад за тэгээд өөрлөгөө татна. За хоёроо энэ үед таны мөр толгой ингээд газар өрхгүй те. Та бүр яг ингээд зогсчих юм бол уяа аваад тэгээд ингээд гуйныхаа араар уяа оруулж хагаад уяанаасаа татаа тэгээд дал мөрийг толгойг заавал суллаж тавина шүү. За хоёроо болмоор ах юм бол гараараа итвэхтэй өөрлөгөө ойртуулаад татаад ташаа сайхан нээгээд тэгээд хөлийнхөө яг одоо энэ эрхийн хураг өөрлөгөө эрхийн хураг тэгээд сайхан толгоо үзүүл сул өөрлөгөө тэмрээд тайвш. За зөөл хөлөө булгаад за одоо эсрэг талынхаа зүүн хөлийг нуглаад шагааг нь өвдөгнийхөө дээхэн талд яг нөгөө булчинтай хэсэг дээр авчирч тавь тэ. Тэгээд яг энэ хөлөө юу энэ өөрлөгөө этил гэдэг нь өвдгийн биш хөлнийхөө үзүүрийг. За ингэхээр нөгөө ялангуяа өвдөг өвдөд байдаг хүмүүс бол одоо ингээд яг үлмигөө өөрлөгөө этилгэнгүүт чинь өвдөг чинь ингээд айгүй таатай хэвтэйгэн болчихно. За тэгээ энэ ч нэ айл болох ташаагаа дэлгээд гараараа хөнгөн гуйрууга дараад ингээд тавьш. Нэг сайхан гүнзгий амьсгал аваад гаргачих бүтээр. За одоо болмоор ах юм бол зүүн гарыг утас зүү сүвлж байгаа юм шиг хоёр гуйныхаа дундуур оруулаад тэгээд хоёр гараа уулзуулаад барай таван тий. За хэрвээ ингээд барихад таны даал мөр тий энэ толгой хүзүүтэй газар хүрхгүй тий яг ингээд гацчих юм бол заавал уяатайгаар тий ойрхон таны өмд мөмд ч юм уу тий ямар нэг тийм ингээд барьчмаар юм байвал тэрнээсээ бариад тэгээ оошоо сайхан хөвтөөд өгөн толгойг суллаж өгөн. За тий хөлөө сайхан ээтэл гэсэн юм энэ ч ингээд тавшир. Бараад тасаг амьсгалаа ажиглаарай. Биеэ ажиглаарай. Ташаагаа ажиглаарай. За зөөлхөн хөлөө гарыг суллаад хөлөө буцаага тавилаа. За нөгөө хөлөө ч гэсэн буцаага тавь. За одоо айж уу хоёр өвдгөө дахиад ойртуулаад хоёр өвдгнөөсөө тэрчээ. Тэгээд хоёр хөлийг дээш нь өргөж жоод хоёр гарынхаа дунд хуруу 7 уур хуруугаараа хөлийнхөө эрхийн хуруунаас ингээ гогцоолдоод барьчий. За тэгээд хоёр өвдгийг аль болох сугаруугаа сул хайж өгөөд эрхийн хуруунаасаа хөнгөө татаад гараараа. Тэгээ ахар сүлийг матрас руу олгоод happy baby pose буюу жаргалтай хүүхдийн байрал дээр ирж байгаа. За одоо яг энэ байрал дээр хоёр тишээ сайхан нэгэд нэг сайхан нэгэ толгоо үзүүгээс сул тавиад харцаа сайхан суллаа. Тинчэнэ сайхан тайвшаад өөрөө бүдээрээ. За нөгөө хүүхдүүдний хөөрх яг ингээд барьчдагтэй хөлөө. Яг ингээд барихаар зарим хүмүүс нэг тийм багийн дурсамж муурсамж ч юм орж ирдэг. А тэгээ нэг тийм тааламжтай байх юм бол яг энэ ч нэгээ сайхан хоёр тишээгээ өнгөрөөд найгаад нуруундаа сайхан массаж хийж өгөөд тайвшраарай. За хэрвээ ингээ хөлөө барьж чадахгүй байх юм бол хөлийг сулж агаад өвдөгнөөсөө бариад тэгээс хоёр тишээ найгаж олно шүү. За энэ нөгөө хөлөндөө хүрхгүй байгаа хүмүүст хэлж байгаа те ингээж найгаж өгнө. Хүрж байгаа нь тэгээд хоёр тишээ. За одоо айж уу хоёр хөлийг улын нийлүүлж агаад тэгээд хөнгөө газар тавила ташааг дэлгээд
За тийм магадгүй танд ойрхон дэр байх юм бол дэрийг хоёр талынхаа гойны гадна талд нь тавиад за тийм ингээ сайхан хөвтөрөө тийм гарыг сайхан дээш нь харуулад за хэрвээ ингээд нэг л даал мөрж хилээд те тархитлогоо чинь нэг тийм сонирн байх юм бол хоёр гараа ингээд алдлаа бас тавьж болно шүү хоёр тийш нь. Яаж тавиул танд хитэх юм байна. Яг тэр унтахын өмнө та ингээд гой ивэ олчоор хүмүүс ингээд дорхно унтаад өгдөг те. Тэгэхээр яг унтахын өмнө заримдаа ингээд ийм йогийн хөнхөө тасгал хөдөлгөөний хийгээд тэгээд нэг тийм өөрийнхөө биеийн ха чилээг ингээд багахан гаргаад тэгээд ингээд ивийг олоод хөвтгэр хүн маш сайхан чанартай нойрсч өгдөг. За тэгээд дэш хараа сайхан тайшраад хөвтгэй. За одоо жоохон хоёр хөлийг хөв өөрлөг ойртуулж агаад тэгээд улнаас нь ингээд бариад авна. Тэгээ улнаасаа барьжгаад хоошоо толгоо үзүүгээ сайхан суллаад үг. Тэгээ яг ирвэхэ байрлыг хөвтэй байдлаар хийж аа. За одоо хөлнөөсөө улнаасаа бүгдээрээ барьцсан байгаа тий. Яг барьцсан байгаа чигээрээ хоёр өвдөг гуяараа итвэхтэй ташаага нээж үг. Тэгээ сайхан амсгал чигэд. Одоо нэг сайхан ташаага итвчүүлж агаад ужаа ямсгалаараа амсгалаад энэ ч нэ барья. За яг энэ дасгалыг хийж байхад таны те толгой чинь бүр ингэцэн те айгүй эйгүй ингээ хүзүү чинь хойшо гилжигээд ийм эйгүй байдал чим их шилдэмнээс ч юм уу бариад заавал мөр толгойг суллаж өгнө шүү. Эсвэл уяагаар те бариад тэгээд ингэж барьж өгнө. Хүзүү толгойг орой унтахтаа тандаа гой суллаж өгнө. Хэрвээ таны хүзүү толгой ингээл чангараад л дал мөр чин чангараад байх юм бол юу унтахтаа гамтай бол тээ. За одоо жоохон хөлийг буулгаад. За тэгээд дэр байх юм бол дэрээ сайхан толгооныхаа ард. За ийм том дэр танд байх юм бол яг хөлнийхөө тахимны доор тээ. Гуйныхаа доор дэрээ тавьж агаад. Тэгээ бас сайхан ингэ тавьшаад хөвтөд үзээрэй. За өнөөдрийнхөө шава санааг сайхан дэртэй бүгдэрийг ин танд хүнжил байх юм бол хүнжлийг гой бас яг энэ хөлнийхаа доор ингэж тавьж өгч болно. Тэгээ хоёр өсгийг нь нийлүүлээд тий? Өсгийг нь нийлүүлээд тэгээ ташаагаас ул тавиад. За яг энэ байдлаар ингэ сайхан амраарай. За энэ байдлаараа та унтаад өгсөн ч болно. Эсвэл хөнхөн шава санаагаа энэ ч нэ хийж агаад тэгээ өөрийнхөө тухайг болоод үйлчлүүлээд унтаад өгсөн ч болно. За ингээд өнөөдрийн маань хичээл өөр өндөрлж байна. Та бүхэн орой бүрийг сайхан нойроор хутгаад тэгээд бүхэл шөнийг сайхан бүтэн нойртойгоор аваад тэгээд өдрийг сайхан ирч хүчтэйгээр өнгөрүүлж агаарай. Та бүхэндээ баярлалаа. Намасте.